Алс орныг зорж, эрдэм мэдлэгийн төлөө сэтгэлээ зориулан яваа. Бүх залуустаа энэ орой мэндийг хүргэе. Хүний нутагт амьдрна гэдэг амаргүй. Хэл, соёл, орчин гээд олон зүйлтэй өдөр бүр нүүр тулдаг. Гэхдээ тэр бүхний цаана өөрийн ирээдүйн, гэр бүлийнхээ итгэл, эх орныхоо маргаашийг үүрч яваа том сэтгэл байдаг шүү. Өнөөдөр алсад суралцаж хөдөлмөрлөж байгаа эх орныхоо боловсон хүчнүүдэд чин сэтгэлийн ерөөл өргөе. Ядарсан үедээ шантралгүй, ганцаардсан үедээ сэтгэлээ бүх байлгаж, зорьсон мөрөөдөлдөө алхам алхмаар улам ойртож яваарай. Та бүхний сурсан мэдлэг, туулсан амьдрал нэг л өдөр эх орондоо гэрэл болох болно. Инээмсэглэлтэн дулаан байж, ирээдүй тань саруул байх болтугай. Алсын тэнгэр дор байгаа ч Монголынхоо нэрийг сайхнаар авч яваа та бүхнээр эх оронд тань үргэлж бахархаж байдаг шүү. Яг энэ цаг мөчид төрсөн өдөр нь тохиож байгаа Бат Эрдэнэ танд хайрт ээжийнх нь зүгээс төрсөн өдрийн мэндчилгээ илгээснийг уламжлах гэж байна. Монгол улсаас Оросын холбооны улсад суралцж байгаа хүүдээ илгээлээ. Та бүхэнтэй хамт Бат-Огдох байна. Хайрт хүү минь. Миний хүү өнөөдөр 19 нас хүрч байна. Багадаа тэнгэр өөд хараад мөрөөддөг байсан жаахан хүү минь өнөөдөр алс холын Санкт Петербург хотод нисэхийн чиглэлээр суралцж байгааг бодохоор ээжийнх нь сэтгэл өөрийн эрхгүй бахархлаар дүүрэх юм. Чамайг анх тэврэхдээ ээж нь энэ дэлхийг бүхлээр нь тэвэрчихсэн юм шиг л мэдрэмж төрж байж. Тэр жижигхэн гар бүлээн үнрийг чинь одоо ч мартдаггүй. Тэр өдрөөс хойш миний амьдралын утга учир, инээмсэглэх шалтгаан чи болсон доо, үр минь. Багадаа онгоцны нисгчийн дарга болно гээд нүдэн гялалзаад ярьдаг байсан хүү минь. Тэр үед ээж нь өхөөрдөөд л инээдэг байсан ч өнөөдөр тэр мөрөөдлийнхөө зам дээр үнэхээр өөрийн хүчээр алхаж явааг чинь харахаар сэтгэл өөрийн эрхгүй бахархлаар дүүрэх юм. Чи минь одоо мөрөөдлөө ярьдаг биш, мөрөөдлийнхөө төлөө хичээж, зүрх сэтгэлээрээ хөдөлмөрлөж чаддаг хүн болжээ. Хүүгээ анх гадаад руу үдэхдээ ээж нь их баярласан. Мөрөөдлийнхөө төлөө зориг гаргаж явж байгааг чинь хараад бахархсан. Гэхдээ онгоцны буудлаас буцахдаа нулимсаа барьж дийлээгүй. Миний хүү ийм том болчихсон гэж. Жигүүрээ дэлгээд нислээ дээ гэсэн бодол зэрэгцээд их олон мэдрэмж холилдож байж. Хүү минь чи хичнээн том болсон ч ээждээ үргэлж нөгөө л жаахан хүү хэвээрээ үлддэг юм байна. Үр минь. Хүүгээ бодох бүрт өнөөх гэнэн цайлган инээмсэглэл чинь хамгийн түрүүнд нүдэнд харагддаг. Багаасаа л тийм дулаахан инээдэг байж билээ. Ямар ч үед тэр инээмсэглэл чинь сэтгэл дүүргэж цаанаа л аз жаргал дагуулад ирдэг сэн. Одоо ч гэсэн чинийхээ инээмсэглэлийг бодохоор ээжийнх нь сэтгэл өөрийн эрхгүй уучирдаг. Хол байсан ч миний хүү инээмсэглэж яваа даа гэж бодохоор цаанаасаа нэг л уужраад ирдэг шүү. Хүү минь, хүн энэ хорвоод сайн хүн болж өснө гэдэг хамгийн сайхан зүйл. Чамайг харахаар ээж нь энэ бодлоо улам ихээр баталдаг. Хаан ч явсан хүнийг хүндэлдэг, өөрөөсөө илүү бусдыг боддог, даруухан атлаа дотроо их хүчтэй зан чинь ээжийнх нь сэтгэлийг хамгийн их баярлуулдаг. Миний хүү зөв хүн болж өсжээ гэж бодох мөч бүрт ээж нь дотроо бахархаж суудаг даа. Сэтгэлээ сайхнаар авч явбал амьдрал өөрөө аяандаа гэрэлтэй болдог юм шүү. Хүү минь чи мөрөөдөлдөө хүрнэ. Ээж нь үүнд үргэлж итгэдэг. Зүгээр л өөрийнхөөрөө сайхан сэтгэлээ алдалгүй. Дуртай замаараа тайван алхаарай. Ээж нь чамаас үүнээс өөр зүйл хүсэхгүй. Харин чамайг хол байхаар гэр нэг л нам гүм болчихдог юм байна. Заримдаа дуртай хоолыг чинь хийхдээ хүү минь байсан бол амтрах идэж байгаа даа гэж бодохдоо зэрэгцээд хамтдаа байсан тэр энгийн дулаан мөчүүдээ ээж нь их өгүүлдэг. Гэхдээ хүүгээ ингэж өөрийнхөө мөрөөдлийн төлөө суралцж байгааг бодохоор ээжийнх нь сэтгэл дотроо үргэлж бахархал дээж байдаг. Цаг хугацаа ч хурдан юм даа. Миний хүү аль хэдийн 19 нас хүрчихэж. Чамдаа төрсөн өдрийн мэнд хүргэе. Үргэлж аз жаргалтай байж өөрийн хүссэн амьдралаа бүтээгээрэй. Ээж нь чамаараа өдөр бүр бахархаж, өдөр бүр ерөөж явдаг шүү. Хайртай шүү. Өглөөний нар шиг гэрэлтэй, өөрийн гэсэн өнгөтэй хүн болоорой. Өндөр тэнгэрээс ч уудам өгөөмөр сайхан сэтгэлтэй яваарай. Амьдрал чамайг хаашаа ч дуудсан, алхах замдаа дуртай байхаарай. Амар тайван инээмсэглэлээ алдалгүй ямагт авч яваарай. Хүслээ зүрхэндээ асаажхаад хүссэн зүг рүүгээ зоригтой нисээрэй. Хүн бүхний дундаас өөрийнхөөрөө гэрэлтэж амьдраарай. Хөө минь, чамдаа төрсөн өдрийн баярын мэнд хүргэе.